дэ шинэ хүмүүс мэддэг хүмүүс 2012 онд дахин уулзч байгаа та би маш их баяртай байна. Өнөөдөр миний ярих сэдэв юу вэ гэвэл өөрийгөө өөрчлөх хүч гэдэг сэдвээр ярих хүсэлтэй байна. Хүн хизээ өөрийгөө өөрчилдөг вэ гэвэл өөрийнхөө амьдралыг 100% гартаа аваад миний амьдрал ийм байх ёсгүй, миний амьдрал яг ийм байх ёстой гэдгийг чин сэтгэлээсээ хүссэн тохиолдолд хүн өөрийгөө өөрчилж эхэлдэг. Гэвч харамсалтай нь ихэнх хүмүүс өөрийнхөө амьдралыг хариуцаад өөрийгөө өөрчлөн гэхээс айдаг. Өөрийнхөө амьдралыг 100% хариуцаад өөрийгөө өөрчлөхөөс илүү бусад хүмүүсийг өөрчлөх ч юм уу, бусад зүйлүүдийг өөрчлөх нь илүү амархан юм шиг санагддаг учраас бусад хүмүүстэр, бусад юмнэр анхаарлаа төвлөрүүлж эхэлдэг. А үүний хор үшиг нь юу вэ гэвэл өөрт байгаа өөрчлөгдөх шаардлагатай зүйлүүд буюу өөрт байгаа доголдолтой зан ааш зуршлуудыг үл анзаардаг. Тэмч учраас өөрчлөлт гэхээр хамгийн түрүүнд ажил төрлөө өөрчлөх ч юм уу, шинэ хот улсад очиж сурших ч юм уу, эсвэл гэрийнхээ тавилга нааштайс нь зөвж өөрчлөх ч юм уу, эсвэл найз охиныгоо эх нэрийгөө өөрчлөх ч юм уу, эсвэл өөрийнхөө гадаад төрхийг өөрчлөх ч юм уу тэтгэр зүйлүүдийг бодож байдаг. А жишээлбэл шинэ ажилд орлоо гэх юм бол мэдээж шинэ ажилтаа болно, шинэ даргатаа болно, шинэ хамт олонтаа болно, одоолцтой жинхэнэ бүжигнуулаад үгүй даа гэж боддог. А гэвч нөгөө гарч ирдэг асуудлууд яг хэвээрээ гарч ирж байдаг. Яг нөгөө гомдлж байдаг зүйлүүд маань хэвээрээ гарч ирж байдаг. А яг шинэ хэрвээ шинэ хотод очиж сууршлаа гэж бодох юм бол мэдээж хот маань сайхан байна. Шинэ байранд орно, хажуу айл маань шинэ байна, шинэ танилцуудтай болно. А гэвч нөгөө амьдралын маань хэм маяг яг ижилхэн хэвээрээ бэйжл байдаг. Тиймээс хүн хаана очино тэнд яг өөрөө бэйж байдаг. Өөрийгөө л өөрчилдгүй юм бол нөгөө гарч ирдэг асуудлууд хэвээрээ гарч ирсээр л байх болно. Гомдлог гомдлууд араараасаа гарч ирдэг байсан бол яг тэр чих хэвээрээ гарч ирсээр л байх болно. Тиймээс хүн өөрийнхөө дотоод ертөнцийг өөрчлөх хэрэгтэй. Өөрийнхөө оюун ухаан, оюун бодлыг өөрчлөх хэрэгтэй. А хэрвээ өөрийгөө дотоосоо өөрчилж эхлээд оюун бодлоо өөрчилж чадсан тохиолдолд хүний амьдрал төр чигээрээ өөрчлөгдөнө. А мөн өөрийнхөө гэр бүл, үр хүүхэд, хамт олон, найз нөхөд, мөн цаашдаа нийгэмдээ дэлхийн ертөнцийг эргээр өөрчлөгдөх тэр эерэг нөлөөг үзүүлж чаддаг. Жижигхэн өөрчлөлт хийхэд тэр эерэг нөлөө ямар хүчтэй байхыг зарим нэг маань аль хэдийн мэдэрсэн байх, мөн зарим нэг маань хэрвээ өөрийгөө өөрчлөх тэр чин сэтгэл хүсэл байгаад шийдвэрийг гаргасан тохиолдолд мөн адилхан мэдрэх болов уу гэж би бодож байна. Хамгийн гол нь танд өөрийгөө өөрчлөх чин сэтгэлийн хүсэл эрмэлзэл байна уу? Хэрвээ байгаа бол танд өөрийгөө өөрчлөх хүч байгаа. Тэр хүчийг зөвхөн та хянаж чадна. Тэгэхээр өнөөдрийн миний амжилтын тарин юу вэ гэвэл би өөрийгөө өөрчлөх хүсэлтэй байна. Би өөрийгөө өөрчлөх шийдвэрийг гаргаж байна. Би өөрийгөө өөрчилж байна. Тэгэхээр энэ тухай сэтгэлдээ үлдээхийг хүсэх юм бол та бүгд доор комент үлдээж болно. Мөн миний буцалж буй амьдрал миний амьдрал @okatumur.com руу имэйлдэж болно. Та бүхэндээ амжилт хүсье. Өдрөө сайхан өнгөрөөгөө. Дараагийн видео бичлэг хүртэл баярлалаа.